ойлгогдогч болоосаа илээ нэг нэг нэ надад муулха болоосаа тиний замга тэр цонхор гаргаад хачхаасаа билээ тингэр мен тэдэн туслаа цаа гэхдээ нэ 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 зогц бидний шал ой цаг би маш охоод бастэн at a heart hi you back ах тоо отсаа тур салгаана отсаа we been on some Yes, I'll be team or toss it. Yeah, we need to go to the end of the day. Hi, you.